энэ хуулийн төслийг дэмжиж байгаа юм аа. Сая бас бид нар хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэл хэлцэх үед засгийн газраас газрын төсний бүтээгдэхүүн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, за уулуурхаан хүнд ямар хариуц хүнд үйлдвэр ямар хариуцсан, за хуурамч шатхуун хийхэд хэрэгэлдэх нэвтийн бүтээгдэхүүн онцгой татвар тогтоох гэд хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэл оруулсан. Тэгэхээр цаашдаа бидний чанартай бензин хэрэгэлдэг байх, за улсын төсвийн орлого нэмэгдүүлэх, дээрээс нар дэргэдийнхээ бас эдэлж хэрэгжилж байгаа эд хөрөнгийг бас харилж хамгаалах, ашиг төлөвийн коэффициентийг нэмэгдүүлэх гэдэг юм чиглэлээс анхаарах хэрэгтэй байна. Гэхдээ бидэнд бас нэг шийдэх асуудал байгаа өөрөөр жишээ нь. Одоо чинь алслагдсан бүс нутаг одоо баруун таван аймаг. Хамаг бүхэл юм үнэтэй. Улаанбаатарс алслагд тусмал одоо бензин шатахуун үнэтэй, гурил будаан үнэтэй, барилгын материал цемент нь үнэтэй, бүхэл юм үнэтэй болчихдг. Энийг шийдэх гэж засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрүүд нь бас баруун бүс нутаг газрын тос боловсруулах, бага оврын үйлдвэр байгуулах асуудлыг бас тусгасан. Уулуурхаа хүнд үйлдвэр юм шахаж байгаа. Энийг одоо бас яагаад гэвэл одоо Дорногоос бид нэр байгуулагдж байгаа газрын төсний үйлдвэрөөс ингээд 1000 км ховд руу хүртэл, Баян Улгийн хүртэл 1500 1800 км тээвэрлээд бензин бол улам л үнэтэй болно. Тэгэхээр энийг бид нэр одоо хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Энд дээр танд бас бодож байгаа зүйл байна уу? Бид бас тэнд зайлшгүй одоо бас ард иргэдийн хэрэгжилж байгааг талах, эддэг талахтай адилхан хэрэглээ болцсон бензин шатхууныг бууруулах ийм бас бодлогыг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр суулгаад энийг шахаж анхаарч ажиллахаар анхаарч байгаа. Энд дээр та басны бодлогын зохицуулалт бидэнд бас хэрэгтэй байна. Тэгэхээр энэ талаар хувь санаачилж байгаа хүний хувьд бас ямар байр суурьтай байдаг гэж сонсё. Бүсчилсэн төрөвдөгтэй байх хэрэгтэй. За, продюсер чиш. За, Монгол улсын нутаг дэвсгэрт хоёр үйлдвэр байгаа. Нэг нь замын үүдэд, нөгөөх нь Эрдэнэ дотоод хоёр үйлдвэр яг энэ керосин, нафта зэрэг бүтээгдэхүүнийг оруулж ирээд цэвэр одоо үйлдвэрийн аргаар боловсруулаад бүтээгдэхүүн хийж байгаа ийм хоёр үйлдвэр байгаа. Тэгэхээр хилцүүлгийн явцад энэ хууль бол энэ их хурлын байнгын оргоор ороогүй хууль шүү. Энэ хууль бол өнгөрсөн парламентын үед дэмжигдээгүй, байнгын оргоор ороо дэмжигдээгүй хууль өнөөдөр ингээд хилцээ явж байгаа. Тийм учраас өнөөдрийн шинэ парламентын гишүүд бол энэ хуулийн дээр арай илүү одоо өөр байр суурнаас, дэмцсэн байр суурнаас хандна гэж найдаж байгаа. Тийм учраас энэ хоёр одоо Эрдэнэт замын үүдтэй байгаа энэ одоо цэвэр одоо технологийн ийм үйлдвэр дээр оруулж ирэх нефтийн бүтээгдэхүүнийг яаж шийдэх үү гэдэгт байнгын орны анхны хэлцүүлэг дээр тодорхой байр сууриа илэрхийлээд явна гэж үзэж байгаа. Үүнтэй энэ хуурамч шатхуун ялангуяа одоо төрөний хэлсэн хэд хэдэн компаниуд оруулж ирээд хийж байгаа энэ хуурамч шатхуун бол тэр бензин бааз нефтийн бааз дээр доор нь ингэж хуйлруулагч гэж нэг юм ашиглаа тэрнэлгөө хийгээд ямар ч тийм одоо үйлдвэрлэлийн үйл ажиллагаа болохгүй нэг богино ийм одоо технологи ашиглаад хийж байгаа ийм одоо зүйл байгаа. Ийм тийм учраас одоо яг цэвэр үйлдвэрлэл эхлээд явуулж байгаа энэ одоо аж ахуйн гэж нэгэнт хөрөнгө оруулсан энэ аж ахуйн гэж дээр ямар арга хэмжээ авах уу гэдгийг бас яг энэ мэрэгжлийн яамдууд нь болон байнгын оронд байгаа тэр одоо гишүүдийн бас тодорхой санал бодлыг тооцж үзээд энэ хуулийн дээр тодорхой арга хэмжээ авахыг авна гэж үзэж байна. Баярлалаа.